жарлаг. Тэмгэт. Та юу хүссэн бүй? Задарсуу. Айндан аруулдуга. Жарлаг ясар болгосуу. Жарлаг бухийнам. Би жарчнам. Билин. Ажилнам. Хан бэлэн брагсуу. Би зорчсон. Хийнэм. Морилж байнам. Задарсуу. Эдүүгэ морилж байнам. Дагсуу. Би зорчсон. Жарлиг ясар болгосуу. Дагсуу. Жарлиг болгодхон. Эдүүгэн морилж байнам. Би зорчном. Айндан аруулдуга. Айндан аруулдуга. Энэро байнам. Хөдөлж байнам. Байсно. Арнам. Уугдар хонор. Хан бэлэн жарлиг ясар болгосуу. Дагсуу. Хийнэм. Задарсуу. Өтөр болгосуу. Морилж байнам. Ханыгаа одох бай. Хан бэлэн байна. Би зорчном. Хийнэм. Би зорчсон. Дагсуу. Морилж байнам. Би зорчсон. Гөрөлөр явнам. Морилсон. Дагсуу. Би зорчном. Жарлиг ясар болгосуу. Эдүүгэн морилж байнам. Задарсуу. Айндан аруулдуга. Морилж байнам. Жарлиг бол хийнэм. Эдүүгэ морилж байна. Би зорчном. Асаас дурсулном. Би зорчсон. Хийнэм. Санат. Барьж байнам. Билин. Барьж байнам. Дагсуу. Би зорчсон. Би зорчном. Айндан аруулдуга. Юу? Би намансуу. Дагсуу. Би намансуу. Билин. Өрөөлж байнам. Хаяуд болдуга. Би зорчном. Санард би чам. Жарлиг дагсуу. Ахин жарлигийг дагсуу. Ахин жарлиг буулгалууга. Би чанаа мөдөчгөнэм. Жад мөнсөө. Ахин за би хаан би бэлэн байна мэн. Жад тур. Хөдөлсөө. Дагсуу. Жад тур дагсуу. Та юун жарлиг ясаа. Дагсуу. Сандард тун. Дагсуу. Утр болгосуу. Утр болгосуу. Дайны туу. Ушоо дуу. Утр бил жар.
젠데도 모아놨음 뭐요? 젠데 모아놨음 뭐요? Жарлык ёсоор болгосуу. Амдирт бил. Жарлыгаар юу хийх? Зүгэлсүү. Эдүүгээ мөрлөж байна м. Өтөр хөт жадад турхаг бэлэн. Би энд байна. Дарсан зүгтэн хөтлсөө. Ажилд бэлэн зүгэлсүү. Өдөр хөдөлсүү. Жад юга акс. Жагсуу би давхнам. Сонор давтлад хуу. Анхааралтай сонор давтлад хуу. Юн хийх бой. Анхааралтай байна. Анир торох бод. Одод хуу. Жарлыгаар болсон. Зарлыг буулгал жарлыг ёсоор болгос. Яасан? Анхааралтай сон удаарал. Турахгүй одод хүн. Амар байна уу? Анхааралтай бэлд. Сонорт. Яасан бойг би зорцсон. Амар байна. Би гарсан. Түүнийг барьсан. Жарлык буулгал болтлоо. Жарлыг давсан. Хинэм. Андирт. Жарлык буулгал угаа жарлыгаар болсон. Удаарал.
хай түгэ яах би давхсуу. Жадад турахгүй. Хийнэм. Зэрлэг уулаг хатан гэсэн. Зэрлэг ёсоор болгосуу. Юу хэдүүгээ морилж байна юм? Би үнийг бариад өгсөн. Анхааралтай сонор. Явган турча. Өгд зэрлэг сонор дотхон. Танд юу хэрэгтэй бол? Зэрлэг болох гэж байна уу? Цугаар бил. Замд гарцсуу. Явган турхаг. Багт тур намлууга зэрлэг алхад хуу. Жадад тур. Орхуд сац морцугаа. Болсон. Торхгүй да. Намдууга зэрэглэн алхах уу.
жарлаг ёсоор боловсуу. Юу хийх вэ? Санарт алхах цаг бол тугаар бих гэсэн. Хүчгүй юм бих. Зайлшгүй буулгах уу? Анирт. Жайлшгүй ясаар болгосон. Анирт. Турахгүй санарт. Жа, тэгсэн. Хийнэм. Өгд зайлшгүй санарт тун. Анирт. Харуулж байна. Эрлэг буулгах гэж байна юм. Сонор. Би үнийг бариад өгсөн. Амар байна уу? Цугаар бэлд. Юу хийх вэ? Анхааралтай сонор. Би энд байна. Хөдөлөл үгээ. Урхуу да. Өдгөн шин дэрлэг бууд нам дугаа жирэглэн халахдах уу? Яасан бүй? Жаа тэгсөө, хайдан руул дугаа. Хатхан үж бүй болсаг ол! Ажилдан уу? Гэрлэг бууд гасгаж байна юм. Дэшүү тэм? Ажилд билээг. Би яар бүсөө. Зэрэглэн алх бүтэл бүт амьдд та ямар тушаал хороо өрхдөгөө дагтав шин тушаал замаар зэрэг юун туш надад тушаал бай бидний харуулж баймгүй тушаал өг таны тушаал шимээгүй тушаал юунд үлбэй вэ бүтэл тушаал өгөх гэж урагш тавш зөөгүй тушаал би түүх очих хандран чиглэн ява та намайг тэр бүлгүй ава яа хой урагш тавш би түүх үнийг дуусах гэж бодлоо Одоохон хийсүү. Оо, тушаа гудэвэй. Бидэн дэ ёсмот. Мэтэрийн үнэт бэдэн. Ажилхуй я бидэн. Тугаар анхааралтай баймүй. Би тэнд барьж өгсүү. Ганхуйд бэдэн болохуй. Хамаан хэрбэнгүүд араастан. Өргөштан. Одоо тугаараа яв. Шага. Ахын зүгээр ялхгүй. Ирчүүдээ танд заандгаа болсон. Ирчүүдээ, ирчүүдээ хөдөл. Эй, томай суу. Тушаад үзээгүй. Ажилах цаг болно. Жада цэрэг аа хөдөл. Эрчүүд ам зэрэглэн алх бүтэлгүй тавтад. Тодорхой цаг үлдээ.
үнийг барьсуу. Зүйтэй, хэнд ажил хэрэгтэй вэ? Анхаарахгүй. Их ажил баймгүй. Шин бусаад ирлээ. Мон ахас харуулж байна юм. Амаа та. Мушаад ч баймгүй. Хосто тулана. Би бол бас хийж барахгүй. Шат хүлээхэд бэлэн. Бэлэн харваад баймгүй. Намайг хааш явуулчихлаа. Тань хүчөөхөн эртрийг хэрэгтэй. Чи юу? Эрчүүдээ анхаар намайг шархтуул. Бүгд сонс. Харамгүй. Хайдараа. Та юун тушаахыг хүсмүү? Ирчүүдээ, бид! Тушаад авахгүй яа бэлэм? Анхаарахгүй! Бид тушаад ухаж баймгүй! Тэгье! Бидэндээ тушаамгүй! Бид шин тушаал ирлээ. Бэлэн бай. За. Юу хийж эзлэх? Тушаал буулгах цаг болов. Хүүхдүүд. Бид энд ажил хийх тугаар анхааралтай байна уу? Цугаар анхааралтай байна уу? Би танд барьж өгсөн. Ажил хуяа бэлэн бүгд сонс. Эрчүүдээ тань хүчин хэчээсээ.